өнөөдөр бас Next Electronics компани хамт олон тэгээ алтан эсрэг ээж аауд одоо нийлээд одоо бидэрт ийм сайхан сюрпризийг өнөөдөр барьж байна. Тэгээд энэ одоо 75 метр квадратыг зөвшөөрүүлдэг их мундаг том одоо гоё зөвшөөрөлсөөр бидрээс мэдээлэл аваад ингээд ойлгоод сууж байна. Тэгээд яг одоо цэцэрлэгийнхаа ангийн үүднээр хэрчгсэн бид нар хаанан байрлуулж одоо зоохгүй гэдэг сонголтоо хийхгээд бол ингээд ирсэн байна. Тэгээд яг энэ нөгөө зөв үед зөв цагт зөв туслал гэдэг шиг яг нүдэд олсон одоо ялангуяа баян уушинд бол одоо энэ дээр оролгийн дунд байгаа манай төв одоо цэцэрлэг өөр одоо бэн шүүх шиг бол үнэхээр том туслал сайн гэж бодож байна. Тэгээд та бүхэн баярлалаа. За энгийн бол бид нар хөтлөө. Здравствуйте. Подробнее о самом приборе. Прибор ок бүтээгдэхүүний гол давуу тал нь гаднаас агаараа аваад дотор очоод цэвэршүүлдэг. Зөвхөн гаднаас аваад дотороо цэвэршүүлээс гадна дотор байгаа агаарыг гэсэн хооронд нь сэрбэлцүүлж цэвэршүүлнэ. Сайн үйлс хийх юм бол бидэд буцаалгүй энэ бүргэлж ирдэг. Тийм учраас ерөнхийдөө хүүхдүүдийн өмнө бид нар халамж тавьснараа маш том хариуцлага байж байна. Баяртай маш их баярлалаа. Спасибо. Интересно. Большое спасибо. Поздравляю детей. Ухтуд масах цэвэр агаарт ирүүл өсөж төрн холтгой ингээд энэ Next Electronics компаниас баярлалаа ингээд болохгүй суйрлуулад өөр дөнгөө үзэх баха. Маш их баяртай байна баярлалаа. Тэгээд манай Next Electronics компани за нийгмийн ажиллагаа нь маш их ажиллаж хэвчээд за энэ удаа болохоор яг одоо энэ гадуур тахад төрөнгөс байгуулсан. За ИЧД-ийн орон төслийн төслийн бүрэлд баригдсан. За тэр тусмаа яг утааны годонтод ингэж байршиж байгаа хүүхдүүдийн маань яг одоо энэ боловсролд хувь нэмрээ оруулж байгаа ийм за төвийг бүгд сонгоо аваад Орсын албаны улсын за Балуу Эер Мастер гэдэг агаар цэвэршүүлэгчийг ингэж өнөөдөр харилцагчтай санал тавиад өнөөж байна. За тэгээд энэ цэвэршүүлэгчийн хувьд бас тагаар цэвэршүүлэгчээс 30 чадлуудын шөндөр. За тэгээд хамгийн гол онцлогийн төрөн бас дурдсан гадаад агаарыг цэвэршүүлээд халаагаад янжуулаад дотор агаарыг дотогшоо оруулдаг агаар солилцлыг хийдэг гэдгээр маш хаалттай юм төрөнж байгаа. За утааны эсрэг ээж аавуудын зүгээс нэг ган чахлан эдийн ич хэдийн орон дээр ирээд ган чахландаа лантуун дохоо энэ одоо сайн үйлсийн аян хийж байгаа энэ төрөн бас байгууллагатай одоо нэг одоо агаар цэвэршүүлэгч бэлгэлээ гэж бид нэр юу бодож исэн. Тэгээд олон байгууллагт хандсан. Тэгээд Next-ийн хамаа өнөөдөр хүлээж авч бидний хүсэлтийг биелүүлж ган чахлан дээр ирээд ингээд гардуулж өгч байгаад маш их баяртай байна. Тэгээд маш их том бүтээн байгуулалт орсон байна. Ялангуяа одоо энэ хүүхдийг хамгаална гэдэг бол эргээд одоо чамд маш их том юм юу гэх юм боён тий аз бүх юмыг авчирна гэдэгт бол би итгэж байна. Тэгээд амжилт төгсөн ажилтнаа. За баярлалаа. Маш баярлалаа.